самар адам очлаа. Цаатай биш. Өчигдөр энүүгээр булган мэдчих тарагдсан гэж байна. Сандраа! Минийхөө хаана байдгийг үл? Минийхөө! Та ямар шалтгаанаар сунж мөргөд байгаа вэ? Та аль хурдтай ингэж сунж мөрөх вэ? Ингэж өөрийгөө зовоож яах гэж байгаа юм бэ? Хойд аль бороо зааж бараад л та. За мөнгө талсан. Хаж хойлоо. Шавтах уу? Ха? Би чамтай баймаарай. Би буцхолсон. Хэрэгж ирэх үү? Би анхнаасаа чамд хайртай байгаа ч үгүй. Чи нэг надаас илүү мэдж байгаа. Чи юу юу дутлаа гэж ингэж байгаа би? Хайр? Хайр аа? Чам шиг хайрлуулж байгаа хүн байхгүй байх шүү дээ. Надад чиний хайр хэрэггүй. Нээч чи наймд байгаа юм шүү. Миний ээж хаана? Яг үнэндээ амьдрал хатуу ш. Үнэл хатуу байт юм.